За, ажиллаа эхлэхээс өмнө сайхан кофе нэрж унаа. Эцэт. Сайх. За, ингэ сайхан нэрхэж байгаа шүү дээ. Найцт. Халуус. Аа, Халуус байна. халуусан биш үү? За, халуус өгдөг. Яг чи чи. Аль би. А, кофе уу? Кофе уу яа? Тий. Ямар кофе? Найруулдаг кофе гоо. Найруулдаг кофе. Тий. Чи одоо болооч тээ. Өдөр болгон кофе ууд юм чи юм гоё. Ийм кофе уугач тээ ингэж нэрж уугаа тээ. Ямар юм надад чи? Юу ямар юм гэж энэ ки кофе гэдэг энэ харалт. Гоё нэрдэг кофе байхгүй. Аа. Үнэр өстэй. Чи бүр хамаг мөнгөө энэ кофенд зарах юм аа. Гэхдээ ядаж явахадаа найруулдаг кофе аваад уучаач юу зүстэй. Юу үлгий. Шана. Юуг үлгэн гэдэг гэж алив нам сонсчээ. Юу чамаагүй идэж ууж дараа нь тэрийгэ зовж тууж ходоод гэцэ хордуулан зовлон туулж буруу зүйлээ хэмнэн тулдахыг хэлдэг юм штэ андаа. Үу, чи номын баяраас чоньмын ном худалдаа авсан юм хайшин. Үхсэн кофе л бол кофе ш. Яг худ. Та нар шиг худлаа хэлбэр гарууд. Сарын өмнөх кофе шопын аягаараа стори хийх гэж зовдөг гэсэн. Сайн ажимаага дагаж тэрэлж явснаа сайхан амьдарч байгаа юм шиг жүжиглдэг гэсэн. Соригоос өөр үг мэдгүй юм байж Солонгос ажимаатай явдаг гэсэн. Сахар худгаж уусан ганаа. Сайхан кофе шоп гэд хөрдөг гэсэн сарын цалингаа ганц шоуцснараа сайхан амьдрал мөрөөдөөд хөвтөг гэсэн сайхан охинтой учирнаа миний найз гэж сайн найз нь түүнд хэлдэг гэсэн. Авдаг цалин баг руу залгасан гэсэн. Андаа мэн чинь гаргаасаа ичээд байна гэж. Ай копийн дүнтэй ярьдаг гэсэн. Авдаг мөнгөндөө тааруулж уулдаа гэж. Авгаан хүртэл түүнд өгүүлсэн гэсэн. Ахиж чамайг тэжээж чадахгүй шүү гэж. Ажил гэр хөдөө гэлтгүү аваад явдсан штэ кофе шопо. Авраг нэрмэл машин сэлтгүүж амталтын штэ жинхэнэ Япон борглоо. Авсан цалингаа зов сойлтгүй авчдээ штэ хэмнсэн мөнгөөрөө. Several days later. Энэ баг ямар зөвүүн байна. Хариуг нь барина. Машиндаа ич та. Ой, ама. Юу гэнэ? Найз нь чам шиг дандаа ч үцэг гэсэн. Нэрмэл уух биш, уургалах гэж кофе шоп ороод нэрэн сураггүй газрын location заачаал хоолоос үнэтэй хоёр халбаг юм тавьчаал худлаа үн том том баачаал. Миний найзын бодволчтой юу хэлэх вип хийсчээч явдгүй штэ кофе шоп трип харин манийхэн бургалуул хамтаа байдын дрип уун гэдэг соёл болохоор ус буцалгаа тутагдгүй маа болгоод нүчсэн кафенийг дурлаж мэдэрч үнэрлдэг болохоор тусал туслаар бүтээдэг юм а зууны түгтэй ки кофег. Он е е 10 жилдээ чойрж явсан амд нь овоо томроо юу да? Хогийн замаар гэлдэрж явсан хувь төргөн томоо засраа юу да? Хөөрхөн миний найзыг ямар муухай эвтэвэ энэ хинтэн огтуд хөгийн бодол хайр найргүй эзэмтэвэ ганагийн усан толгой уудаг нарканы чинь найзгыг харсан сүү сахар 90% уусдаг октодаас чинь листийг нь харсан дундын хитэн дулмаанууд. Миний муу найрка яах вэ? Сайтай байхасаа л уучсан. Бидний муу дулмаа яах вэ? Хайртай гэл хуурчихсан. Хэдэн төгрөгөө химнээд хөл дүүжлэх юмтай болооч л гэсэн. Хэрэггүй худлаа цацаж явахаар хутгаа сайхан уучаач л гэсэн. Би чамайг. Арабик робустагаа ялгахгүй миний найз англи хэл мэл гэж худлаа сайсан. Авдар танхим мөнгөө зориулчихдаг миний ан ардын хүү болж түүнийгээ хаацаалсан. Дрифт хийгээд ирсэн үү миний найз? Хутгаад хэмсэн мөнгөөрөө дрип гоожулж үзээгүй миний найзад Кофега Sony саратаймасен. Манийхаа үлдэгдлийг чанжуу найрканаас чинь хав илүү нэрж уу. Юу харин зүгээр орон байхгүй юм чи. Арабика гэж мэдэн заа юу? За сах. Яач татсараа гэсэн. Ямар нэг зогсё. Яваач. Ороо шүү. Ичээг тэндээс өсөө. Том том бачаал. Өвчтөй coffee shop trip, харин манийхэн бургал. Хэрвээ танд манай бичлэг таалагддаг бол like дармаар байгаа бол дарчихаж байгаарай.